хэмжээнд явдаг гүйцэтгэлийн шатанд огт оролцох ёсгүй байтал өнөөдөр бодлого боловсруулагчид гүйцэтгэх шатанд орж байгаа учраас энэ замбраагүй байдал үүссэн байна. Тэгэхээр явсаар байгаад манай энэ их хурл хууль тогтоогч нар дээр очиж бүх асуудлыг эмхэлж зэгцлэхгүй бол бид нар жил болгон энэ асуудлыг ярьсаар байгаад тэтгэвртэй гарах юм аа. Repeat what everybody else has said. I will just focus my thoughts on how budget and planning can and should be used as a tool for investment and growth. And there, let me just focus on maybe 3 points. I think the first, which was what we heard throughout yesterday and today, is this tension, as always, between consumption and investment. And what should go into consumption so that people, like somebody said, and I think Stan was one of the people who mentioned it, if people want food on the table, you can't sort of promise them a road that will come 5 years down the road. And how do you resolve this tension? And it's true that Mongolia, over the last 20 years, has always had to be in a firefighting mode. So if the power plant was shut down in 1993, it was not a choice to sort of start thinking of a new power plant, but to fix the power plant immediately. And I think that process has continued up until 2005. And as Minister Byers-Hawkes mentioned, I think the government now has that space to start thinking of the future. So now that you are not anymore in the firefighting mode, the question becomes what kinds of investments should be put in place that will help bring growth and a better quality of life for everyone. On there, I think you have to think through the second part of that is, what is the link between public policy and private investment? Тэгэхээр бусад оронд жишээлбэл одоо өнгөрсөн зууны Франц гарсан юм да индикатив төлөвлөлтгээд энэ индикатив планинг гэдэг энэ ямар агуулгатай байна гэхээр тухайн улс өөрийнхөө орны одоо тэр боломж одоо давуу тал, сул тал, нөөц боломж бүгдээ тооцоод ямар ч улс төрийн тэр янз бүрийн намын нөлөөлөл байхгүй энэ улс ингэж хөгжнө л гэдгээ тодорхойлсон юм 3-5 жилийн хугацааны бодлого байдаг дунд хугацааны төлөвлөлтийн баримтчил. Энэ бол манад байхгүй. Тэгэхээр хэрвээ урт хугацаанд байгаа дунд хугацааны бодлого байхгүй, сайн бодлого байхгүй, нөгөөх нь намуудын мөрийн хөтөлбөрт болсон бодлого байхаар төсвийн бодлого гэж удаад байгаа. Төсөв дээр ороод ирэхээр нөгөө дунд хугацааны засгийн газрын мөрийн хөтөлбөрөөс явчихдаг. За зүүн нь бол тэр дунд хугацааны ямар ч хамааралгүй зөвхөн улсын хөгжлийн төлөө бодлого дээр тулгуурлаж улсын төсөв боловсруулагдаж хэрэгжиж байх ийм учиртай юм л да. За нэгэнт амнес юм чинь бас би хэлчихин төсвийн манай төсөв бол нэрээ одоо олон улсын байгууллагууд хүмүүжлэг бид өөрсдөө ярьж байна одоо ойлголцоод байх шиг байна. Төсөв бол сүүлийн жилүүд маш их томорсон. Тэгэхээр төсвийн орлого нэмэгдэх бол төсвийн зарлага нэмэгдүүлэх тийм шалтгаан биш. Одоо манад орлого нэмэгдэхдээ зарлага бол хэмжээг өсөж шээ. Энийг цааш анхааруул зүгээр баг гэж бодож байгаа. Нөгөө талаар төсөв бол яг юу л дээ энэ бас чухал салбаруудыг дэмжих ёстой. Төрийн одоо эвэлд байдаг гэх юм уу салбарууд, эрүүл мэнд, боловсролч гэдэг юм уу. Тэгэхээр сүүлийн жилүүд боловсрол, эрүүл мэндийн салбарын төсөв өсөхгүй байгаа шүү дээ. Харьцангуй сайн өсөхгүй байгаа шүү дээ. Ерөнхийдөө байрандаа байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр тэр салбар руугаа бид нэр төсвөө анхаарах бас нэг бол зүгээр баха гэж бодож байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ орон нутгийг төсвөөр дэмжих ёстой. Төсвийн тухай хуулийн хууль одоо сая иргэний танхимаар ерөнхий хэлтсийн дэрэгдэх иргэний танхимаар хэлцэгдээд маш олон санал аваад ерөнхийдөө гайгууд төсвийн хуулийн төсөл явсан гэж би одоо судлаачны хувьд боддог. Харамсалтай нэг хурал дээр очиад байгаад байгаа юм. За төсвийн тогтвортой байдлын тухай хууль батлагдсан бол сайн. Гэхдээ 12 13 оноос хэрэгжих тийм зөндөө байгаач тэр дотор чинь заалтууд. За нэг иймэрхүү байгаа. За инхээр хөгжлийн бодлого төсөв төлөвлөлтийг бол төсвийг бол маш сайн уймаар байна, хологдуулмаар байна. За шинэ нөхцөл бий болж байна. Одоо төсвийн хууль шинээр ингээ батлагдах байлгүй гараад ирвэл энэ түрүүн зориг даргаж ярьж байна. Тэр олон янзын хөтөлбөрүүд 417 ч гэдэг энийг эмхэл цэгцлэмээр байна. Яг гэвэл төсвийн тухай шинэ хуулийн төсөл тусгаснаар бол хөтөлбөр тулгуурсан төсөв. Манай аймаг, сумд, орон нутаг тэгээд бүс нутгууд өөрийн хөгжлийн бодлоготой байх хэрэгтэй болж байна. Тэр бодлого хөтөлбөр дээрээ тулгуурлаж төсвөө
одоо боловсруулах батлах юм руу орж ирсэн. Нэг юу гайхаад байдаг юм л да. Хамгийн гол нь Монгол улсад байгаа эдийн засаг чинь эцэст бидний нэг нийтийн өмчтэй баялаг хар цагаан гэж хоёр янзын мөнгө байгаа. Манад бол хар мөнгө нь жоохон дамгаалцсан байсан. Энийг л багасгах юм байна. Жишээ нь улсын төсөв гэж юу юм бэ? Компаниудын 10%, өсрээд ганц нэг 100 компани 25% татвар өгч байгаа шүү дээ. Тэрнээс цугласны 3 тэрбум доллар л байгаа эцтэй. Энийг энэ төрд орсон улсууд яг төсвөр дамжуулал нь хувааж идэх гэл бахан дайм болдгоо. Цаана нь үлдсэн 10-25% өгчөөд үлдсэн 10 хэдэн тэрбумын төгрөгийн мөнгө үлдчихэж байгаа шүү дээ. Жишээ нь компани тэр бус тус. Тэрний төлөвлөлт яаж явагдах вэ гэдгээс бас Монголын ирээдүйн шалтгаан бас санагддаг. Тийм учраас бол энэ зөвхөн улсын төсвүүд тэр нэг угаас шиг жоохон мөнгөний асуудал биш. Харин цаана нь байгаа гол мөнгөнийхөө бид нэр төсөв төлөвлөгөөг аж ахуйн нэгж компани том макро төвчөнд бол сайн олж харуул зүгээр болов уу гэж боддог юм л да. Нэгт юм. Хоёрт нь бол хэдийгээр энэ угаас чих мөнгийг төсөв цуглуулж авдаг ч гэсэн энэ угаас чих мөнгө чинь далаач бас том болчихдог 3 тэрбум. Энэ 3 тэрбум мөнгө нь буцаагаад нөгөө 10 тэрбумын ямар ч компаниг зохиж унах бэлэн болчихдог байхгүй. Гэтэл сүүлийн үед бүгд мэдж байгаа төсвийн 3 тэрбумаас аль болох тендер нэр хулгайлж керманда хийж хууль бус хөдөлмөргүй капитал цуглуулсан улсууд буцаагаад 10 тэрбум долларынхоо тэр зах зээл рүү орж булааж авдаг. Энэ дээр зүгээр гарц ярих гэсэн. Юу гэвэл төсвийг тэг хяналт байдгүй мөнгө бол байгаа. Ганцхан төсвийн байгууллага л хяндаг. Тэгэхээр энэ төсвийг иргэний нийгмийн байгууллага хяндагыг л хуульчилж өгөөч ээ. Дандаа нуудаг. Дандаа нууц байдаг. Тэгэхээр энэ хуулинд ямар болох гэдэг байгааг бол яг энэ татварыг төлдөг. Түрүүн тэр эзэдийн байгууллагын төлөөлөгч нар ярьж штэ. Ямар аимшигтай юм болдгоо гэдэг. Эх орны маань сүрүүлж байгаа вэ гэдэг. Тэгэхээр эзэдийн байгууллага яг хуулиар энэ төсвийн одоо төсвийн төлөвлөлтөнд оролцдог, зөвшөөрлөж оролцдог, дараад нь төсвийн хяналтанд оролцдог, хэрэгжүүлэлтэнд нь хяналт тавьдаг. Энийг хуульчилж өгөх. Дараад нь энд одоо хамаг татвараа төлдөг үйлдвэрчний байгууллага болон иргэний нийгмийн байгууллага оролцох. 3 дугаар сэтгүүлчдийн байгууллагыг чөлөөтэй оролцуулах. 4 дугаарт одоо яг энэ талаар ажилладаг академик, мэрэгжлийн тэр санхүүгийн байгууллагууд энэ дээр одоо мэрэгжлийн зөвлөгөө тусалцаа үзүүлэх боломжийг хуульчилж олгож өгөх энэ ажил дутагдаад байна л гэдэг хэлээ. Бас их хурлын гишүүн байсан. Нэг их гайхалтай юм бидгийн тийм нүдэнд харагддаг. Энэ Монгол улсын төсвийг ер нь хэн яаж шийддэг? Нэг мэтгэд орж ирэл олон хороогээл баталдаг, нэг мэтгэд гараа авчдаг. Гэтэл төсвийн орлогыг хэн төлрүүлж байгаа? Өнөөдөр нэмийн үртэг бүтээж байгаа хэдхэн хүн байгаа шүү дээ. Тэдний дотор нэг хэдэн улсын 1 2 3 үйлдвэр. Тэрнээс илүү агсан юм байхгүй. Эдийн засгийн өсөлт бол үндсэндээ үнийн өсөлтөөр бий болсон жоохон мөнгөийг яриад байгаа. Тэрнээс нэмийн үртэг ерөөсөө нэмэгдсэн байхгүй шүү дээ. Одоо гадуур гараад явах юм бол өнөөдөр олон улсын хэмжээнд өрсөлдөх чадвартай хэдэн үйлдвэр байгаа. Хэдэн архины үйлдвэр нэг 2 долларын үйлдвэр л байна. Өөр юм байхгүй энэ 20 жил болтол. Эдийн засгийг чадамгаа сайн менежмент баг бүрдүүлж зохион байгуулж авч явах хэрэгтэй. Тийм Монгол банкнд өнөөдөр мөнгө байгаа. Арилжааны банкудад бий. Харин тэр мөнгийг одоо яаж энэ эргэлтэнд оруулах вэ? Яаж үн цаас гаргах вэ? Энийг яриад шийдгсээр хөдөл ингээд хэдэн 10 жил өнгөрчдөг. Тэртэйгээ эхлээд боловсруулчих. Энийг бол 2 нам боловсруулна. Ардчсан нам, ардын нам 2. Тэгээд их хурл дээр очихороо засгийн газар бол 8 жилийн төлөвлөгөөгөөр явна. 8 жилийн төлөвлөгөөгөөр 4 жилээр хуваагдана. Жишээлх юм бол одоо 2012 оноос 2016 оны эдийн засгийн нийгмийн эдийн засгийн индикатив төлөвлөгөө л дөө. Дараа нь бол 2016-аас 2020 он хүртэл ингээд эхний 8 жил бол маш хатуу төлөвлөгөө байна. Сүүлийн 8 жил бол сценариуд, прогнозууд ингээд хамгийн сайн сценар, хамгийн муу сценар дунджаар ингээд тэгээ хайчих. За эсвэл энийг үндэсний хөгжлийн хороо хийх хэрэгтэй. Намууд сонгуульд орохдоо жишээ нь би 2012-аас 16 онд бол манай нам ялах юм бол дотоодын нийт бүтээлүүдийг ингэж өсгөх нь үйлдвэрлэлийн хөрсгийг ингэж өсгөх нь ард түмний амьдралыг ядуурлыг ингэж ялгах нь ажлын байрыг ийм болгоно. Өчнөөн сая долларын одоо ноолуурын бүтээгдэхүүн үйлдвэрлэн өчнөөн сая долларын одоо гутал үйлдвэрлэн гэдэг юм уу. Эсвэл ноолуураа 100% бид 4 жил боловсруулнаа. Одоо бол 20% байгаа шүү дээ. Жилд 20%-аар нэмэгдүүлнэ гэдэг ийм л хатуу төлөлтөй ийм эсэнтгөө төлөлтөй явах хэрэгтэй байна. Энэ төлөвлөлтөө нэлээд урт хугацаагаар хийх хэрэгтэй байгаа юм. За яг өнөөдөр бодит байдал дээр ямар байгаа гэвэл үндэсний хөгжлийн хорон дээр бидэнд хөгжлийн ядаж 8 жил 4 жилийн төлөвлөгөө байхгүй байгаа.
Үнэ. Мөнгөний бодлого дээр ч тэр төв банкн дээр бидэнд 4 жилийн 8 жилийн ямар ч төлөвлөгөө байхгүй байгаа. За сангийн яам дээр ч тэр бас бидний сонсноор хүлээлтээр бол тийм байхгүй байна. Тэгэхээр энэ өөрөө хувийн секторт яагаад хэрэгтэй байдаг юм бэ гэдгийг яг ач холбогдлоос нь би нэг ганц зүйл хэлье гэж бодож байна. Тэгэхээр бидний яг хөгжлийн яг одоо ялангуяа яг төсвийн оролцоотой засгийн газрын ийм үүрэг өндөртөө ийм хөгжиж байгаа орны хувьд энэ ингээд дагуулж явдаг ийм эдийн засгт ийм орчинд төлөвлөлт нь урт хугацаагаар байхгүй болохоор хувийн хвшлийнхэн маань бас богино болно дунд урт хугацаанд бизнесээ эдийн засгийн орчноо таамаглах төлөвлөх хөрөнгө оруулалтаа хуваарлах ийм боломж болчдөг. За тухайлбал одоо түрүүн загсаахан гойлж ирсэн төв банкн дээр мөнгө нэлээд өргөлдөж байна. 2 чиглэлийн мөнгө байна. Манай нөөцийн мөнгө байна. Банкуудын төв банкн дээр авчиж тавьдаг мөнгө өнгөрсөн жилдээ ажил 2 дахин нэмэгдэж байна. Энийг эдийн засаг руу хөрвүүлж оруулах хэрэгтэй байна. Тэгэхээр энийг эдийн засаг руу хөрвүүлж оруулдаг маш цөөхөн хэрэгсэл байдаг. Тэрний нэг нь бол ерөөсөн засгийн газрын бонд байдаг. Тэгэхээр засгийн газрын бондыг одоо 5 жил хүртэлх хугацаагаар гаргая гэсэн сангийн яам манай 2 он ийм судалгаа явуулж байна та. Үрийн асуудал, зардлын асуудал, за манай төсвийн алдагдлын асуудлуудыг бүгдийг хуульчлаад заачихсан. Тийм учраас энэ дээрээс илүү их баялагийг просиклик маягаар бол ашиглах болцоо бол байхгүй болно. Маш хэмжээний баялагын сангууд үүснэ. Тогтворжуулалтын сан нэгдүгээр үүснэ, хүний хөгжлийн сан үүснэ. Энэ тогтворжуулалтын хуультай холбогдуулаад ирсэн маш том түрүүн болдгоо шүмжилж байна. Энэ олон хүн шүмжлээ бэлэн мөнгөний тараалтын асуудлыг монголчууд халуун гэж яхад халууныг, хүүтэн гэж яхад хүүтүнийг туулж ижил өөртөө мэдэрдэг. Тийм учраас бэлэн мөнгөний амлалт өөрөө эдийн засгт ямар үр дүн өгж байна гэдгийг харж байгаа учраас хязгаарлалтууд нь одоо хийж байна. Тэгэхээр зэрэг энэ төсвийн бодлого, мөнгөний бодлого хоёр уялдахгүй байгаад байгаа шүү дээ. Энийг яаж уймаар байна гэж би их тодорхой асуугаад их тодорхой хариулт авмаар байна. Тэгэд улс төрийн шийдвэр гаргадаг. Сая 500 сая төгрөг хийгээд дараа нь тэрэндээ таарсан төсвөө төсвөлдөг. Тэр төсвөөс гарсан одоо эдийн засгийн одоо мөчлөгийг дагсан эдийн засгийн тэлэлтээс гарч байгаа сөрөг үр дагаврыг бууруулдаг, саармагжуулдаг ийм мөнгөний бодлоготой сүүлийн жилүүд явж ирсэн. Тэгэхээр энэ хоёрыг уялдуулна гэдэг нь миний бодлоор цаашдаа бид уялдуул гэж ярьж байгаа. Цаашдаа бид ямар загвараар явах хэрэгтэй вэ гэхээр мөнгөний бодлого, мөнгөний том маань өөрөө хөгжлийн бодлоготой үндэсний хөгжлийн дунд бол урт хугацааны бодлоготойгоо уялдсан тэр төлөвлөлтийг их хурлаас тэр одоо загвар тоймыг нь баталж өгөх хэрэгтэй. Баярлалаа. Ийм асуулт асуусан. Өнөөдөр өглөө манайхан энэ байгалийн баялагын гай барцтын тухай нэлээд их ярьсан л та. Тэр дотор бол үнийн эрсдэл байгаа. Зис, алт, нүүрсний үн. Тэгэхээр яг эдийн засгийн тодорхой нөхцөлд бол үн бол сайхан байхад бид нар бол тааламжтай орчинд байгаа учраас яаж хуваах вэ гэж бодлого болж. Хэрэг буурах тохиолдолд төсөвт орох мөнгөн урсгал байгаа. Өнөөдрийн ярьж байгаа зүйл төсөв хөгжил гэдэг хоёр үгийг бол зөвхөн энэ нийгмийн юу эднэр холбочгүй яаж байгаа. Тэгээд би юуг дэмжиж байгаа гэхээр хөгжлийн банк байгуулах хэрэгтэй. Засгийн төрийн мэдлэлд байгаа мөнгийг бол тодорхой бүтцээр бол дамжуулж хөгжил рүүгээ хандуулдаг байх хэрэгтэй. Нэг улсыг хөгжүүлэх загвар байхгүй гэж би тэр олон улсын байгууллагын төлөөлөгчөөс анхны удаа сонслоо. Тэр бол их том өөрчлөлт байна. Яг л Дэлхийн банк, валютын сан гэдэг нь бол альва загваруудыг дандаа тулгадаг улсууд байсан нь бол өөрчлөгдөж байгаа юм байна. Энэ бол энэ хямралтай холбоотой байна. Тэрнийхээ одоо засгийн мөнгө гэдэг дээр. Миний ойлгосноор бол хөгжлийнхаа бодлогыг бид нар төлөвлөж чадж байгааг бол чадахгүй байгаа л да. Одоо үндсэн